Намайг Дөлгөөн гэдэг. Би 10 нас хүрч байгаа. Одоо би 9 настай. За, тэгээд дээрээс нь бас манай дүү усанд орж байгаа. Тэгээд 10 лайк, үгүй, 10,000 10,000 10,000 лайк хүрчүүл би нөгөө гоё төрсөн өдрөөр та надад 10,000 лайк хүрчүүл ялах гад байгаа юм аа. За, тэгээд Чаймын чи та бичлэг үзсэн штэ. Чаймын чи нөгөө нэг бичлэг яагаад штэ. Чаймын чи маань 10,000 лайк хүрээд, тэгээд Солонгост ажиллаад цалин аваа, тэгээд илүү гоё хийсэн гэсэн. За, тэгээд бас Чаймын эгчтэй баярын мэнд хүргэе гэж, баярын мэнд хүргье гэж хэлье. Дээрээс нь бас муу нэг маргааш манай дүүгийн үсгэлийн баяр олгож байгаа. Тэгээ манай дүү маргааш өглөө ямар дэж гэр бүлээрээ үсгэлийн баяр дээр нь очих болохоор тэгээд тэр тэгээ маргааш уулзсан. Уулзцгаая. Баяртай.